зохион байгуулсан 1996, 2006, 2016 оны төгсөлтийн одоо дахигч дүү нартай болон энэхүү тэмцээнийг самдан зохион байгуулж тэтгэж дэмжин оролцсон сумын нутгийн зөвлөл засаг даргын тамгын газар Эрдэнэ хурлын хамт олондоо чин сэтгэлийн талархал илэрхийлж хамтдаа гоё баяр хүргэцгээе. Аваргын алтан медалийн 2009 он. Баяр хүргэе. Баяр Баяр хүргэе. Баяр хүргэе. Миний охидод мундаг юм аа жил болгон л явж байгаа. За, 2009 оныхон маань сагсан бөмбөг дөрөв одоо насаа тоглодог байсан бол волейболын одоо аваргын алтан медаль авдаг боллоо. Баяр хүргэе. За, ахлах насны ангиллын гарангийн эхний гурван мэдээллийн шагналыг 1996 он гардуулна. Хүрэл медалийг 1991 он. Тэр шилдээ заа. Нааш харахаар нэг авчих. Бүгэндээ 2017 оны төгсөгч Уурмаяр. Хоошоо. Яг манай тэгс хоёрыг нь үлдээгээ явцсан. Үлдсэн ямар дараах юм бэ, шагналаа очоод авахгүй чи ганцаар үлдсэн биш. Одоо бөөнсөн зургийн За, дараа. тоглолтын хамтдаа Дарцын тэмцээний тэргүүн байна. 2009 он. 2009. 2009 он. За, баяр хүргэе. 2009 оноос медалаа даахгүй ингэсэн явж байгаа биш үү? Аймар юм бэ яасан. Хуваалцаа заримаас ингэж байгаа. За. Гол хүн нь байдгүй. Харин тий, ёстой гол эзэн байв. Ямар аймар юм бэ те? Аймар юм бэ заа. За, алей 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 наашаа наашаа хэдэн алт байгаа юм бэ? Энэ хэдэн алт? Гурав биш. Энэ бас нэг гуравтан юм байгаа. Алей хараа хараа хараа. Алей наашаа яваалаа алей хараа. Яа гэдэг. Алт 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 алт.